Үзэгчдээрээ минь түргээ үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна, анхаарал хандуулна уу? За, манай аймагт хил залгаа төв булган дундгов аймагт, за мал амьтны гоц халдварт Африкийн гахаа мялцсан өвч ончлогдсон, за 20 цэрийн дэглэм хэрэгжиж байна. За, үүнтэй холбогдуулан иргэд аж ахуй нэгжүүд өөр аймагаас гарал үүслэн тодорхойгүй аймд гахаан өөхмах түүхийд, за гахаан дижэлийг нийтийн хэрэгцээнд худалдан борлуулах, за хүнсэнд хэрэглэх болон гахаан шилжилт хөдөлгөөн хийхийг 2019 оны 1-р сарын 13-ны өдрөөс хориглох тухай аймгийн засаг даргын захирамж гарлаа. Гахаан мялзан өвчин ончлогдсонтой холбогдуулан Мөрөн сумын хэмжээнд улсын мал эмнэлгийн ерөнхий газрын урдчилсан заавар, за аймгийн засаг даргын захирамжийн хүрээнд Мөрөн хотод байгаа гахаан аж ахуй иргэн, за түүгээр үйлчилдэг иргэд аж ахуй нэгжид тандалт судалгаа хийсэн байна. За, Мөрөн хотод өнөөдрийн байдлаар 2 цэгт тодруулбал олны өтөг бол 9-р багт нийт 70 гаруй толгой гахаа байгаа юм байна. Тандалт судалгааны дагуу бүх мэрэгжлийн байгууллага, багийн малын эмчнэр, мал эмнэлгийн тархвар зүүн асуудал хариуцсан мэрэгжилтнүүд, мэрэгжлийн хяналтын газар, мал эмнэлгийн газарт асуумж хөргүүлжээ. Өнгөрсөн өдрийн байдлаар бол энэ 9-р агийн иргэн Дархан Баатарын гахаан сүрэхт 7 толгой гахаа бол ямар нэгэн шин тэмдэггүй хорогдлоо. Тэгээд энэ бол заавар журмын даа бол устгал ариутгал арга алдар хүчлэлтэй арга хэмжээг зохион байгуулж ажиллаж байна. Энэ ажлынхаа үрэнд Мөрөн сумын засаг даргын 2019 оны 1 сарын 15-ны 09-р захирамж гаргаад энэ захирамжаа энэ тухайн бүс нутагт хэрэгжүүлэх талаар танилцуулж өөрөө даалгавар өгч энэ дээрээ тэмцэх арга хэмжээг зохион байгуулж ажиллаж байна. Энэ үхсэн гахаанаас бол дэж материал бол аймгийн мал эмнэлгийн албанаас бол авч усын мал эмнэлэг ариун цэврийн лабораторид хөргүүлээд байна. Өнөөдөр байдлаар бол ямар нэгэн гахаа мэлсэн ч гэдэг юм уу тийм халдвар төвчин гэсэн бол оншил тодраагүй байна. Гэсэн хэдий ч гэсэн арт иргэд та бүхэн бол энэ гахаан аж ахуй эрхэлдэг иргэн, төвгээр үйлчлүүлдэг гахаан махны худалдаа эрхэлдэг зоогийн газар, үйлчлэгийн газрууд бол энэ ялангуяа импортын гахааны мах өөхийг бол ялангуяа авахтаа бол гарал үүсэн тодорхой шинжилгээний бичиг дагуу нь бол байх ёстой. Энэ тодорхой байх хэрэгтэй аль зүйл одоо энэ эрсдэл үүсэт байгаа энэ нөхцөлт бол энэ талаар арга хэмжээг бол нэлээд сагч ажиллах нь бол иргэн бүрийн журам төрөг байж байгаа. За, тухайн өрхөд хязгаарлалтын дэглэм тогтоосон байна. За, үхсэн гахааг тагнуулын газар, онцгой байдлын газар, мэрэгжлийн хяналтын газар, аймгийн хүн сүдэй аж ахуйн газар, мал эмнэлгийн газар, Мөрөн сумтай хамтран өнгөрсөн шөнө устгал хийжээ. Энэ өрх дээр дахиад нэмээд бол 6 гахаа бас харагдчихлаа. Тэгэд энэ ажлаа зохион байгуулж устгалын нүх шатаах болох тийм үйл ажиллагааг бол одоо мэрэгжлийн багууд бол зааврын дагуу бол хэрэгжүүлэхээр ингээд ажлаа гарцгах гэж байна. Тэгэхээр нийслэлд одоо гахаа мах нийлүүлж байгаа цэгүүд энэ 50% нь энэ мялзан өвч илэрсэн гэсэн мэдээлэл одоо сошиалор яваад байгаа шүү дээ. Энэ ер нь хэр бодтой мэдээлэл юм? Албан мэдээллээр бол ерөнхийдөө одоо 4 аймгийн аймагт бол энэ тухайн хүчин бол оншлогдчихэд байж байгаа. Тэгээд манай аймгийн тухайд бол шинжилгээний хариу бол хараахан гараагүй байна. Өнөөдөр бол улсын мал эмнэлгийн ариун цэврийн лабораторид хөргүүлсэн хурд төвчлсэн аргаар үзэхэд бол өнөө орой юм маргааш өглөөхөд бол урьдчилсан шинжилгээний дүгнэлт бол гарах байх гэж бодож байна. Гахаан мялзан өвчин нь хавтлын замаар халдварладаг. Өндөр халуурал, цус түлжүүлэх эрхтний гимтэл, уушиг бүдүүн гэдсний нэвчтэст үрвслэр илэрдэг, вирусээр үүсгэгддэг гоц халдварт өвчин юм. Энэ өвчинд вакцин тарилга байхгүй, эмчилгээгүй, шинжилгээгээр өвчин илэрсэн тохиолдолд шууд устгагддаг байна. Энэ өвчний халдварлалтын хүрээг нэмэгдүүлэхгүй байхын тулд өвчин гарсан аймгийн гахаа махны үйлдвэрлэл эрхлэгч аж ахуй нэгж иргэдэд гахаа мах түүхийд авахгүй байх, тээвэрлэхгүй байж энэ өвчнөөс урдчлан сэргийлэхийг зөвлөж байгаа юм аа. Хилэнтийн гүрээр нүүрсний машин даац хэтрүүлэн нүүрс тээвэрлсэний улмаас хилэнтийн гүрэнд эвдрэл гарсан. За, үүнтэй холбогдуулан хилэнтийн гүрээр нүүрс тээвэрлэлтийг зогсоох тухай мэрэгжлийн хяналтын улсын байцаагчийн акт гарсан. За, мөн зам тээврийн хөвгшлийн төвөөс болгон Мөрөн чиглэлийн замын эвдрэлийг тогтоосон байна. За, энэ ажлын эсгийнхэн Могонголын урхаад ажиллах юм байна.
Монголоос эрдэнэт чиглэлд нүүрс тээвэрлэлтийн асуудал ойрын өдрүүдэд их ярагдж байгаа. За тухайлбал нүүрсний машинууд жин даац хэтрүүлж байгаа. Хилэнтийн гүүрний эвдрэл, булган мөрөн чиглэлийн автозамын эвдрэл зэрэг асуудал ярагдж байгаа. За үүнтэй холбогдуулан зам тээврийн хөгжлийн төвөөс булган мөрөн чиглэлийн замын эвдрэлийг тогтоожээ. Монголын уурхад ажиллах юм байна. А энэ ажлын хэсэг бол ямар ч байсан Монголын одоо очиод нөхцөл байдлаа танилцах. Тэгэхээр өмнө нь одоо өгсөн албан шаардлагын биелэлтийг хэрэгжүүлэх арга хэмжээг авч ажиллаулна. Төрөн Могонгол орхон чиглэл батлуулах талбарт бол улсын мэдээлэл хавцаатай албан шаардлага өгсөн байгаа мөн Мөрөнгийн төвөөс Улаанбаатар чиглэлийн улсын чанарт 1102 чиглэлийн одоо энэ шорон зам дээр одоо байгаль орчны үнэлгээ хийлгэх автозамын одоо чиглэл батлуулах хүртэлх хугацаагаар одоо эрдэнэтийн чиглэлийн өөрсдийн бүр мөсөн зогсоо гэсэн одоо үүрэг өгсөн байгаа. Тэгээ одоо энэ үүргээс өгсөн үүргийн хэрэгжилтийг хамгуулах юм зорилготой ажил хийсэн бол одоо ажиллаж байна. Тэгэхээр өнгөрсөн өдрүүдэд одоо 24 цагаар пост ажилласан байгаа шүү дээ. Энд хугацаанд ерөнхийдөө Монголоос нүүрс тээвэрлэлт ер нь хэр бай. А ер нь бол яг улсын мэдээлэлийн акт гарах үед бол одоо Монголын орхот 87 машин байсан. Тэгээ 87 тээврийн хэрэгсэлд 4-5 хоногийн хугацаанд одоо хашигдахгүй гэж хашигтаад манайх бол нааш нахгүй гэхэд тэгээ завхны одоо урд нь тойроо дарангаар ингэж явсан байна. Тэгээ энэний дараа мэдээлэл одоо бас дутуу авсан байсан юм уу бас нэмж тээврийн хэрэгсэл бол оцсон байгаа. Монгол төр. Тэгээ тэр тээврийн хэрэгтүүд бол ерөөс энэ 24 цагийн пост ажилтнтай холбогдуулаад бол одоо хулгаан зам аргаа мөн буюу одоо хөрөндөгтгэн араар мөсөндөөгөө гараад ингээд нааш явсан. А энэ мөсөн зэвэр гарч явахтаа бол одоо бас хайрхан цөмрөх, мөсөн цөмрөх амун бас нэг тэврийн хэрэгсэл томсон. Ийм хүү одоо бас зөрчил одоо тийм юм бас илэрсэн байгаад байгаа. Хилэнтийн гүрэн дээр энэ сарын 7-ноос 4 байгууллагын тодруулбал цагдаагийн газар, мэрэгжлийн хяналтын газар, авто тээврийн төв, байгаль орчин аялал жуулчлалын газрын хамтарсан пост ажилласан. Энэ хугацаанд дулааны станцын нүүрс тээвэрлэж байсан машинаас өөр нүүрсний машин нэвтрүүлээгүй байна. За өнөөдрийн байдлаар Улаанбаатар чиглэлд пост ажиллаж байгаа юм байна. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Манай аймгийн шүүхийн дэргэдэх эвлэрүүлэн зуучлагч за өнгөрсөн 2018 онд нийт 732 өргөдөл хүлээ авсан байна. За эдгээрийн 180 гаруй нь гэр бүлийн эрхцөө маргаан байсан бол за иргэний эрхцөө маргаан ихэнх хувийг эзэлсэн байна. За манай аймгийн хувьд гэр бүлийн эрхцөө маргаан ихээхэн анхаарал татаж байгаа учраас за энэ асуудалд онцгой анхаарч хамтарч ажиллах шаардлагатай байгаа маа. Эвлэрүүлэн зуучлах ажиллагааны ач холбогдол их. Тухайлбал улсын тэмдэгтийн хураамжийн хувьд үнийн дүнгээс үл хамааран 30 мянган төгрөг. За харин хугацааны хувьд 30 хоногийн дотор асуудлыг хянан шийдвэрлэнэ. За мөн хаалттай нууцыг чанд хадгална. Оролцсон талууд өөрсдөө нууцаа хадгалж чадвал эвлэрүүлэн зуучлалт хандсан маргаан задарна гэсэн ойлголт байхгүй. Уян хатан зохицуулалттай. Эв найрамдалтай шийдэл олно. Түншүүд харилцаагаа дахин үргэлжлүүлэх боломжтой байдгаараа онцлогтой юм аа. За мөн энэ эвлэрүүлэн зуучлалын гэрээн шүүгчийн захирамжаар баталгаажаад шүүхийн шийдвэрийн нэгэн адил албаждаг. Өөрөөр хэлбэл тухайн гэрээгнийхээ үүргийг биелүүлэхгүй бол шүүхийн шийдвэр гүйцэтгэх журмаар албадан гүйцэтгүүлэх бүрэн боломжтой байдгаараа давуу талтай. Тэгэхээр 2018 онд хичнээн тийм ээ өргөлүүлээ авч шийдвэрлсэн. Манай аймагч нь хүн амын тоогоор улсын хэмжээнд бол тэргүүлж байгаа 732 өргөдөл марганыг хүлээ авсан байна. За амжилттай шийдвэрлсэн бол 500 гаруй маргааныг шийдвэрлсэн байна. Энэ бол албан ёсоор эвлэрлийн гэрээ баталгаажуулаагүй боловч цаанаа гарч байгаа үр дүн нь маш их эерэг нөрлөө үзүүлж байгаа. За талууд бол шүүх эвлэрүүлэн зуучлах ажиллагаанд өгчөөд цаанаа бол эвлэрчээд асуудлаа шийдчихэд одоо маргаанаа эцэлэн шийдвэрлүүлэхгүй орхитог явдал нь бол яг албан ёсоор шийдвэрлэх тоонд орохгүй ч гэсэн цаанаа бол шийдлийг олцсон байдгаараа. Энэ үзүүлэлт бол их өндөр байгаа.
За манай аймгийн хэмжээнд гэр бүлийн эрхцүү маргаан ихээхэн анхаарал татж байгаа юм байна. Зарим шүүхийн бүтэн жилийн хугацаанд хянан шийдвэрлэдэг маргаантай ижил хэмжээнд хүрсэн байна. За учир нь манай аймаг улсын хэмжээнд хүн амын болон баталгаат гэр бүлийн тоогоор улстай тэргүүлдэг. Гэхдээ улсын үндэс гэр бүл байдаг учраас энэ маргаанд анхааралтай мэдрэмжтэй хандаж бусад байгууллагын дэмжлэг туслалц сэтгэл зүйч оролцуулах гээд олон арга хэмжээ авах шаардлага гарч ирдэг байна. За ийм тэдгээрийн уялдаа холбоо хамтран ажиллах нөхцөлийг бүрдүүлэх шаардлага зайлшгүй байгаа маа. За мэдээж нөгөө төрөл нь бол иргэний эрхцүүн маргаан гээд энэ бол гэрээ гэрээний эрхцүүтэй холбоотой худалдаа авах. За тэгэхээр банк санхүү арилжааны аймагтай холбоотой асуудлыг бол зохицуулж байгаа. Энэ бол ерөнхийдөө бол хамгийн их илрүүлэн зуршлагаар ажиллагаагаар амжилттай шийдвэрлэгдэг хэрэг маргаана. За манай аймгийн бүрэн тогтоох түүнэл Эрдэнэ болгон тарайлан тосон цингэл шин идэр галт жаргаланд за мөн аслагдсан сум болох цагаан уул цэцэрлэг улаа уул эренчин лүм цагаан уур сумдад ажиллаж нийт 200 гаруй өргөдөл үсэлтийн хүлээ авч хянан шийдвэрлэж иргэдэд хууль эвлэрүүлэн зуучлалын үйл ажиллагааны талаар мэдээлэл хийжээ. За 2018 оны 12 дугаар сарын 20-ны байдлыг 2017 оны бүтэн жилийн өргөдөл маргаантай харьцуулахад өргөдлийн тоо 35.6%, за амжилттай шийдвэрлэлт 26.6% өсөлттэй байгаа юм байна. Манай аймгийн хэмжээнд эвлэрүүлэн зуучлалын үр нөлөөг дээшлүүлэх хэрэг маргааныг эвийн журмаар шийдвэрлүүлэх хүсэлтэй иргэдийн тоо нэмэгцсээр байгаа нь шүүхийн ачааллыг энэ хэмжээгээр бууруулсан үзүүлэлтийн илрэл юм а. Иргэд багийн засаг дарга сонгох хэрэгтэй. За багийн засаг дарга нарын 2018 оны ажлын тайланд үнэлэлт дүгнэлт өгөх багийн иргэд нийтийн хурал энэ 17-18-ны өдрүүдэд болох юм байна. За иймд багийн иргэдийг хуралдаа идэвхтэй оролцож багийн даргынхаа өнгөрсөн 2018 онд хийсэн ажилд үнэлэлт дүгнэлт өгөхийг хэлж байна. За багийн дарга төрийн үйлчилгээг иргэдэд түргэн шуурхаа хүргэх анхан шатны байгууллагын дарга юм. За багийн иргэдээс гарсан саналыг шийдвэр болгох. За мөн дээд шатны байгууллагад уламжлах гээд олон ирэх үүрэгтэй. За Мөрөн сумын багийн засаг дарга нарын өнгөрсөн онд хийсэн ажлын тайланд үнэлэлт дүгнэлт өгөх багуудын иргэд нийтийн хурлын хуваар гарчээ. Мөрөн сумын нийт 14 багийн засаг дарга нарын 2018 оны үйл ажиллагаанд үнэлэлт дүгнэлт өгөх багийн иргэд нийтийн хурал 2019 оны 1 сарын 17-18-ны өдрүүдэд зохион байгуулагдах гад бэлтгэл ажил хангагдаад байж байна. За тэгээд энэ багийн иргэд нийтийн хурал дээр иргэд маань өөрсдөө ирж багийн засаг даргаасаа болон багийн иргэд нийтийн хурлын даргаасаа асууж тодруулах, төрийн үйлчлэгийг авах, төдгэрийн үйл ажиллагаанд одоо өөрсдийнхөө саналыг хилж, шүүмжилж, болж бүтэж байгаа зүйлийг нь урамшуулах, хариуцлага тооцох энэ ирэх нь бол одоо яг энэ хуралдаан нар иргэдэд олгогдож байдаг юм аа. Ийм учраас иргэд маань багийнхаа иргэд нийтийн хуралд идэвхтэй оролцож, өөрсдийнхөө санал дүгнэлтийг хилж оролцосоо гэдгийг та бүхэндээ хандан уриалж байна. За энэ сарын 17-нд 1, 2, 3, 4, 6, 7 дугаар багийн иргэд нийтийн хурал болох юм байна. Харин 18-нд 5, 8, 9, 10, 11, 12, 13, 14-р багийн иргэд нийтийн хурал болох юм а. Багийн иргэдийн хуралдаа идэвхтэй оролцож өөрсдийн санал хүсэлт, гомдол мэдээлэл өгөхийг хэлж байгаа юм а. Хамтгаа үзэгчдэд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулах мэдээгээр үргэлж ялж байна. Манай аймаг их хүүхдийн эндэглэлээр улсын хэмжээнд дээгүүрт орж байна. За 2018 онд 68 хүүхэд нас орсон байна. За нас оролтын ихэнх хувь нь яра болон эрт яра нас оролт байжээ. За сүүлийн 2 жилд ихийн эндэгдэл гараагүйч их хүүхдийн тусламжийн асуудалд тогтворгүй байдаг гэдгийг эрүүл мэндийн яамнаас хэлж байна. За бидний талаар эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын дарга Бат Төвшнгөөс тодруллаа. Хилцүүлэг зохион байгуулагдаж байна. Хилцүүлгээс ер нь ямар үр дүн хүлээж байна? Сая бас дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ярьлаа. Хүсэл амт тол их хүүхдийн тийм ээ эрүүл мэндийн асуудлаас бол тулгамдсан асуудал болоод байгаа гэж. Тэгэхээр мэдээж бол энэ хилцүүлгээр энийг одоо яаж бууруулах юм гэж бас гарц хайж байгаа. За. За нийт Хөвсгөл аймгийнхаа иргэдэд энэ шинэ оны мэд хүргэж мэдчилгээ дэвшүүлээ. За эрүүл мэндийн яамнаас өнөөдөр эрүүл мэндийн яам их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв за дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хамтран 2019 онд одоо хамгийн ажлын эхний томилтоо аваад Хөвсгөл аймагт ирж ажиллаж байна. Ажлын зорилго бол өнгөрсөн
энэ жилүүдэд ялангуяа өнгөрсөн жил одоо Хөвсгөл аймгийн хэмжээнд одоо энэ их хүүхдийн эрүүл мэндийн асуудлууд нэлээд тулгунтсан асуудал болсон байсан. Тэгээд ялангуяа хүүхдийн эндэгдлийн асуудал бол одоо маш тулгунтсан асуудал болоод байгаа. За 2018 онд одоо 0-5 насны хүүхдийн эндэгдэл Хөвсгөл аймгийн хэмжээнд бол одоо 1000 хүүхдийн дунд ноогдох эндэгдлэр бол 23.3 гэсэн ийм төвшөнтэй байгаа нь улсын одоо эндэгдэл өндөртэй, хамгийн их эндэгдэл өндөртэй 5 аймгийн нэг болсон байнамаа. Ийм учраас бид нэр одоо Монгол улсын засгийн газар тогтвортой хөгжлийн зорилт 2030 гээд 2030 он хүртэлх зорилтоо тодорхойлцсон байж байгаа. Бид нэр энэ зорилтыг хэрэгжүүлэхин тулд одоо олон ажлууд төлөвлөж байгаа бөгөөд энэ эндэгдэл өндөртэй байгаа аймагуд руу одоо анхаарал хандуулж ажиллаж эхэлж байгаа. За тэгээд аймаг орон нутгийн байгууллагын удирдлагуудтай уулзах, эрүүл мэндийн байгууллагуудтай уулзах, арга чиглэлөх ийм ажлууд хийгдэж байна. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс бол мэрэгчлийн баг ирж одоо 2-3 удаа ирж ажиллаж үнэлт дүнэлт өгсөн байж байгаа. За тэгээд өнөөдөр бол бид нар энд цуглаад одоо 19 оны энэ оны эхнээс их ахуулаад ерөнхийдөө яг одоо тодорхой эндэгдлийг бууруулах ийм одоо хамгийн зөв оновчтой аргыг 1-2 аргыг одоо шууд яаралтай нэвтрүүлэх ийм л одоо зориг тавьж байгаа. Хуучин айгүй олон ийм уламжлалт аргууд үр дүнгууд хэрэгжилж исэн. За тэгээд эдгээр нь бол одоо бас яг төдийлөө ойлгохтой үр дүн гаргахгүй байна. Ер нь бол Хөвсгөл аймаг сүүлийн одоо 10-аад жил ер нь тогтмол их олон хүүхэд нас орсон, эндэгдэл өндөртэй ийм аймаг баг. Тийм учраас энэ дээр бол одоо чанарын өөр одоо дэвшил гаргаж ажиллах ийм шаардлагатай. Сүүлийн 10 жил эндэгдэл өндөр байгаа гэж ярьж шиг энэ эндэгдлийг одоо мэдээж бууруулахад бас тодорхой арга хэмжээ авч явах. Энэ нь яг юунаас шалтгаалж? За нийт эндэгдлийн шалтгаан бол улсын хэмжээнд ер нь шалтгааны хувьд бол ойролцоо байдаг. Хамгийн гол нь Хөвсгөл аймаг тохиоллын тоон их байгаад байгаа. Бусад аймагуудтай ялгаа байхгүй. Нийт эндэгдлийн дотор бол няраа хүүхдийн эндэгдэл их байдаг. За няраа хүүхд дотроо няраа эрт үеийн эндэгдэл гэж байдаг. Одоо төрөөд нэг 7 хоногийн хүүхдийн эндэгдэл их байгаад байна. Тэгээ энэ дотроо няраа эрт үеийн эндэгдэл дотроо бүр одоо дутуу няраа хүүхдийн эндэгдэл их байдаг. Тэгээ бүр наривчлаад үзвэл дутуу няраа хүүхдийн амьсгал хямралын хам шинж гэж ийм одоо өвчнөр олон хүүхэд нас орж. Тэгэхээр энэ өвчнийг одоо эмчилдэг арга нь гараад ирсэн. Хэргэлдэг тарай нь гараад ирсэн. Сургалт нь тогтмолчсон. Энийг хэрэглээд амжилтанд хүрсэн Монгол оронд нутгшсан ийм эмчилгээ. Нийтдээ одоо Монгол улсад 300 гаруй хүүхдийн амь насыг аварцсан байна энэ аргаар. Гэтэл Өвсгөл аймагт одоо энэ эмчилгээг 2 хүн хүүхдэд хийсэн байна. Ийм учраас аймаг орон нутгийн удирдлагууд, эрүүл мэндийн яам одоо бид бүгд хамтраад энэ асуудал дээр анхаарал хандуулж ажиллах шаардлага. Хоёрдугаарт нь төрх үеийн бүтэлттэй асуудал байдаг. Өвсгөл аймаг хүн ам ихтэй, 140 мянган хүнтэй, жилдээ 2800 гаруй хүн ээж амарчдаг ийм газар. Энд бол дутуу төрөлт их байна. Хоёрт нь бүтэлт их байна. Тийм учраас одоо бүтэлтээс үржсэн сэргийлэх ажлыг зохион байгуулах хэрэгтэй байна. За дээр нь 0-5 насны хүүхдийн эндэгдэл дунд одоо энэ осол гэмтлийн нас баралт маш их байна. Энд бол манай энэ эцэг эхчүүдийн хүүхдтэд тавих анхаарал халамж одоо маш их чухал ач холбогдолтой. Энийг одоо энэ ээжүүд, эхчүүд, эцэг эхчүүд ерөөсөө энэ ухамсартай ухаантай хүн болгон л одоо энэ дэр анхаарах хэрэгтэй байна. Усанд живж гин, хоолнтой гахаж нас барж гин, зүв зүгээр хүүхэд нь одоо хөхөнд даруулаад нас барж гин, автын ослд орж гин, амиа орол тохиолдол одоо энэ иргэдийн дунд энэ төр өндөр ийм шалтгаанууд их байгаад байна. Тэгэхээр эднэрийг бол одоо хамтын хүчээрээ
таслан зогсоох арга хэмжээ авах хэрэгтэй байгаамаа. Одоо хүмүүс одоо хүүхэд олох гэж зовж байна. Олгосон хойноо тээх гэж зовж байна. Тэгээд төрүүлэх гэж зовж байна. Тэгээд төрүүлсэн хойноо өсгөх гэж зовж байна, тийм ээ. Гэтэл зүгээр хөхөнтө даруулаад хөхөнтө ингээл одоо дарагдаал нас урчиж байна. Энэ бол маш харамсалтай. Ийм үйл явдал. Зүгээр сайхан эрүүл сар бол өсгөгдсөн хүүхдээ усан живүүлээд нас урчиж байна. Анхаарал болгоомжгүй одоо машинд суудлын бүс хэрглэхгүй, машины урд суудалд суулгаад ийм санамсаргүй золгүй байдлаас бол хүүхэд нас орж байна. Тэгэхээр энэ бүгд төр бол одоо цогц арга хэмжээ авах шаардлагатай. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийн хэсрүүлжийг 7038 8441 дугаарыг утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяр та.